Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Өнөр гэдэг премиум зочид буудлын захирал байна. Манай зочид буудал 2015 оноос үйл ажиллагаагаа явуулж байна. Нийт 70 зочны өрөөтэй, 250 хүний хоёр ресторантай, хурлын зал, кофе шоп, фитнес гэсэн үйл ажиллагаануудыг зохицлон явуулж байна. Horeca Soft программыг бид 2019 оноос хойш хэрэглэж байна. Бидний туршлагаас харахад Horeca Soft систем нь бидэнд өдөр тутмын мэдээ тайлан, үнийн бодлого гаргах, хяналтыг хийх гэх мэтчлэн маш олон давуу талуудыг бид нарт өгч байна. Зочид буудлын бизнесийг амжилттай явуулахын тулд яах аргагүй өдөр тутам та бүхэн шийдвэр гаргах хэрэгтэй болдог. Богино хугацаа, дунд хугацаа, урт хугацааны шийдвэрүүдийг гаргах хэрэгтэй болдог. За, энэ системийн давуу тал нь та бүхнийг мэдрэмжээрээ биш, яг тайлан, тооцоо, датануудыг үндэслэн хамгийн ашигтай саналыг одоо шийдвэрийг гаргахад та бүхэнд тусалдгаараа хамгийн давуу талтай. Horeca Soft систем нь мөн зөвхөн аялал жуулчлал, зочид буудалд чиглэгдэн анхнаасаа зохион бүтээгдсэн учраас хэрвээ танд ямар нэгэн асуудал бэрхшээл байвал энэ систем нь тэр асуудлуудыг шийдэх хамгийн том боломжтой, чадвартай системийн нэг юм шүү. За, тэгээд та бүхэн Horeca Soft-ыг хэрэглээрэй гэж уриалмаар байна. Баярлалаа.